Улсын бүртгэлийн хэлтэс нь иргэдэд түргэн шуурхай үйлчлэх, авилгагүй, хүнд сурталгүй, цаасгүй, зардалгүй технологийг хэрэгжүүлэн ажиллахыг зорж байна. Үүнтэй холбогдуулан улсын бүртгэлийн үйлчилгээг цахимжуулан иргэдэд хүргэж эхлээд байна. Монгол Улсын засгийн газраас Цахим Монгол хөтөлбөрийн хүрээнд төрийн үйлчилгээний нэгдсэн систем болох E-Mongolia e-бизнес системийг нэвтрүүлээд байна. Ингэснээр улсын бүртгэлийн үйлчилгээг иргэн орон зай, цаг хугацаанаас үл хамааран цахимаар авах боломжтой боллоо. Мөн 247 үйлчилгээг нэвтрүүлснээр хууль бус харилцаа байхгүй болж, авилга, ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх нөхцөлийг бүрдүүлээд байна. Иргэн та Горолтой аймгийн улсын бүртгэлийн мэдээллийг Горолтой цэг, бүртгэл цэг, gov цэг mn болон Горолтой аймаг улсын бүртгэлийн хэлтэс Facebook пэйж хуудаснаас авах боломжтой. Төрийн албан хаагчийн сахилга ёс зүйтэй холбоотой гомдол мэдээллийг Горолтой аймгийн засаг даргын тамгын газрын төрийн захиргаа удирдлагын хэлтсийг харьяа төрийн үйлчилгээний нэгдсэн төвийн 7048 11 11 хуудасаар. Байгууллагаас үзүүлж буй үйлчилгээнд хүнд суртал, авилга, ашиг сонирхлын зөрчил үүсгэсэн тохиолдолд авилгатай тэмцэх газрын 110 тусгай дугаарын утсанд мэдэгдэнэ үү. Авилгын эсрэг нэгдэцгээе.